Өчигдөр өнөөдөр өглөө ингээ эхлээд тэгээ Cry Baby-ний ууд хийсэн. Яга нар будаж мудсан нэг юм аймар тэнэг хийж маа. Тэгээ Cry Baby-гээс нэг юм шар Quiet гэдэг нэг юм бол шар ягаан цэнхэр өнгөнүүд нь энэ ард талд нь нэг бичиг бичсэн тэгээ К К хийсэн байгаа. Тэгээд энэ гэхдээ жинхэнэ биш ч өөрөө хийсэн. Нэг зургийг нь бол хийж чадаагүй. Тэгээ гадаад хүмүүс аймар лаг лаг хийгээд байдаг учраас хийгээд байдаг. Гэхдээ би бол тийм сайн хийж чаддаггүй юм билээ. Тэгээд энэ хайрцгийг яаж хийлээ гэж тэр юм бодоод би бүр юм ингээд шахалтгуулчихсан. Тэгээ ар тал нь болохоор нөгөө юм бичиг зүгээр юм зураастайчсан тэр нь болохоор зураглах. Би нэг нь ар талын уншиж уншвал чи энэ краб угааж болохгүй, хааяадаа жижигхэн ус хүрэх болно. Тэгээ Cry baby оргин биш ч гэсэн хулгай гэдэг тийм маш их сэтгэл хангалуун байх хэрэгтэй. Тэр бичээгүй ч гэсэн ингээд зүгээр зураастаад зохиож уншнаа би. QR код хийсэн. Тэгээд би одоо ойр жоох YouTube хийж амжихгүй байгаад болохоор жоохон ядарсан байгаа. Тийм болохоор нэг хэдэн хоногийн дараа бичлэг хийж магадгүй. Одоо нөгөө бета 7 хоног эхэлсэн байгаа болохоор би завтай юм л гэхдээ би бичлэг иймэрхүү зохиохгүй. Bye bye, bye. Дараагийн бичлэгээр уулзъя.